Соён гэгэрэл гээд яриад байгаа те. Тэгэхээр яг Монголын нийгмийн хувьд яг соён гэгэрлийн түвшнийг тодорхойлсон тийм академик түвшинд хийгдсэн тийм ямар нэгэн судалгаа байдаг болоо. За ер нь бол энэ айгуу тийм төвөгтэй асуудал л да. Яг ингээд соён гэгэрсэн гэж хэнийг хэлэх вэ гэдэг асуулт гарч ирнэ. Дахиад соён гэгэрсэн хүн гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлолтоо гаргаж тавьчаад энэ чиглэлээр нэлээд социологийн судалгаа явуулахаар өөрөөр хэлбэл юу гэдгийг дараа тухайн хүмүүс өөртөө тэгж үнэлж гин үгүй юу гэдгээр нэг бол тэр хүмүүсээс юу гэдгийг нэг юм академик тестүүд шалгалтууд аваад тэр шалгалтынхаа үр дүнгээр гарч ийн үгүй юу гэдгийг тодорхойлох гэхээр нэлээд тийм төвөгтэй байдал үүсдэг. Тэгээд яг энэ соён гэгэрлийн тухай ойлголтын дээр их тийм дараа ядал одоо юу гэдгийг Мишель Фуко гэдэг Францын философч байдаг. Энэ хүн болохоор 1984 онд дахиад соён гэгэрэл гэж юу вэ гэсэн утгатай юм эссе бичсэн байгаа юм. Тэгээд энэ эссегээ бол Калифорни их сургуулийн оюутнуудад бол ингэж уншихаар бэлтгэж байсан авч одоо өөдөлөө дамжаагүй. За тэгээд энэ эссений төгсгөлд бол бүр ийм асуулт байд. Одоо яг ийм өгүүлбэр байдаг байхгүй. Бид соён гэгэрсэн үү? Одоо юу гэдэг соён гэгэрэл аль хэдийнэ би болоод болчихсон уу, дууссан уу гэдэг асуултанд бол эцсийн хариулт бол үх харахгүй. Юу гэдэг яг энэ бол өөрөө юм үйл явц. Тэгээ би бол одоо энийг бол яг ингэж хэлж мэдэхгүй байна гэсэн утгатай хариулт өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр 1984 он гэдэг чинь бол яг 20 дугаар зууны сүүл үе шүү дээ тий. Энэ үед одоо энэ Францын философч энэ хүн ингэж дүгнжсэнийг авч үзээд харахад бол энэ соён гэгэрлийг бол өөрийг нь юу гэдэг юм дүгнэх боломжгүй аваад үзгээр айгу төвөгтөө дахиад бүр ингэж байгаа байхгүй. Би ингэж өөрийгөө бол нас биеийн төрсөн гэдэг ч гэсэн би бол баг ингэж итгэлтэй биш байна гэсэн утгатай өгүүлбэр төгсгөлэн өмнө явдаг байхгүй. Тэгэхээр одоо их тийм алдартай философч маань хүртэл өөрөө ингэж ярьж байгаа тохиолдолд энийг ингээд социологийн судалгаагаар юм нэгэн байдлаар авч үзээд дүгнэ гэдэг бол их тийм төвөгтэй асуудал болж байна. Одоо соён гэгэрсэн хүн гэдэг юм за наазахын байдлаар тодорхойлъё гэж бодъё л доо. Тэр хамгийн наазах нь тэр хүнүүд ямар одоо хувь хүний шинж чанар ч юм уу тийм суусан байх хэрэгтэй юм бэ? За ер нь бол хүн болгоо айгу тийм одоо соён гэгэрсэн хүн гэхээс гадна ер нь соён гэгэрэл гэж юу вэ гэдээ асуухаар маш тийм бараг ингээд сэтгэж болгоо өөр өөрсдөн гэсэн тодорхойлтуудыг бол өгдөг. За энэ тодорхойлтуудаас хамгийн алдартай тэгсээр нэ юу гэдэг хамгийн сэтгэлд ойлгоход хэлбархан байдаг тодорхойлтыг бол хин өгсөн бэхэр Иммануэль Кант өгсөн гэж хэлж болдог. Ер нь бол орчуулгыг нь бол ган хийг судлаач орчуулсан орчуулга бол байдаг. Хүүхдүүд ер нь оюутнууд нэлээд уншчихсан мэдсэн явж байдаг. За тэгээд энэ тодорхойлтыг Кантыг барьж явах нь яг одоо бидний байгаа нийгэмд илүү тохиромжтой болов гэж хардаг. За тэгээд энийг ярихад бол эхлээд яг ингээд Кантын өөрийнх нь соён гэгэрэл гэж юу вэ гэдэг асуултын хариултаас илүүтэй Кантын өөрийнх нь философийн одоо тэр ялангуяа тэр эсэртгүүний философийн онцлогийг нэрвэл илүү зүйтэй болов гэж бодож байна. За Кант бол нэг тийм хоёрдмал одоо юм хоёр өөр эсрэг байр суурийг бол ингэж хослуулж авсан гэдгээр аюу алдартай. Одоо юу гэдэг философийн нэлээд олон талбарт бол их тийм хувь нэмрээ оруулсан хүн. За энэ унаас өнөөдөр бидний ярилцсан талбарт бол яг ингэж хүн гэж юу вэ? Дахиад эсэртгүүний тухай асуудал байгаа. За тэгээд эсэртгүүний асуудал дээр ч гэсэндээ Кант нэг талд аюу хааныг нөгөө талд сэтгэл бишрлийг хоёуланг зэрэгцүүлж тавьдаг. За тэгээд өөрөө юу жилдэг вэ гэхээр чи аюу хаантаа болохоор одоо итгэл юу гэдэг чи ингэж аюу хаан итгэл бишрэл гэдэг энэ хоёр зүйлийг болгоод ингэж хоёуланг нь бол эсэртгүүний ингээ хоёр жигүүр маягаар бол гаргаж тавьдаг. Дахиад Кантын бас нэг гоё юм юу вэ гэвэл одоо эсэртгүүн бол цэвэр хүний аюу хааны үр дүн, аюу хааны бүтээлч. Ухаантай учраас яг гэхээр одоо юу гэдэг эсэртгүүнлэг байх ёстой гэсэн тайлбар бол гаргаж ирж ярьдаг. За тэгээд энэ утгаараа бол хүнд бол нэг юм хоёр янзын императив буюу одоо ингэж хэм хэмжээгээ зохицуулах үүрэг байх ёстой. Одоо нэг тийм хэм хэмжээгээ зохицуулах одоо хоёр янзын императив байх ёстой гэж ярьж байгаа. За энэ хоёр императив нь болохоор нэг нь болохоор одоо ингэж нөхцөл байдлаас хамаардаг өөрөө нэг юм болцол шинжтэй императив байдаг. Нөгөөх нь болохоор яг чиний нөхцөл байдал, цаг хугацаа, орон зайг үл хамааран заавал мөрдөх ёстой императив гэж хоёр дахь императив байдаг. За энэ хоёр дахь императивыг нэгнээр тодорхойлвол энэ бол эсэртгүүний алтан зарчим гэдгээр аюу алдартай. Өөр төсөөг зүйлийг бол бусдад үсэ гэдэг нэг императив байгаа. Тэгэхээр энэ императивыг бол чи өөрөө ингээд өөрт дагах ёстой. Дахиад эцэст ер нь бол юу гэдгийг яг өөр төсөөг зүйлийг бусдад бүх хүс гэдгийн цаана яригдах юм бол юу вэ гэвэл одоо энэ үйлдэлийг би өөртөө өсөж гэнэ үгүй юу гэдэг чи тунгааж бодож чи өөртөө хүсээгүй бол яаж юм бусдад битгий хүс.
чи өөртөө ямар нэгэн үүргийг яг авчирч өгч оноож болно. Энэ үүрэг чинь болохоор яадаг вэ гэвэл чиний оюун ухааны үр дүн байх хэрэгтэй. Оюун ухааныхаа бүтээл байх хэрэгтэй гэж ярьдаг. Дараа яад одоо юу гэдгийг нөгөө нэг инженеэр ярихад ч л ингээл одоо чи машина жолоодод явж илээ өөрийн 5 цагт те өөрийн 5 цагт машина жолоодод явж исэн чинь одоо улаан гэрэл дээр байна. Улаан гэрэл очоод зогслоо. Эргэн тойронд чи хин харагдахгүй байна. Эргэн тойронд чи хин харагдахгүй байгаа болохоор юу гэдэг нь цагдаач алга, камерч алга чи дүүлийн улаан гэрлэр явах уугүй юу гэдэг асуулт тавьж байгаа. За явах уугүй юу гэдэг асуултан дээр бол хэрвээ эргэн тойронд хин нэгэн одоо юу гэдэг нь хараад намайг одоо ингэж хянана гэдэг айцтайгаар улаан гэрлэлд чи зогсож байгаа бол чи бол юу гэдэг яг тийм оюухан ашиглалаа сурталчилсан хүн биш байна. Өөрөөр хэлбэл чам ямар нэгэн айц байна. Чиний өөр чинь дотор сурган гараагүй байна гэж хэлж байгаа. Харин юу гэдэг улаан гэрэл байлаа. Эргэн тойронд чинь хүн харж ийн үгүй юу гэдгээс үл хамааран энд улаан гэрэл байгаа энд би зогсох ёстой гэдэг нэг өөртөө чинь үүрэг тулгаж штэ. Тэгээ чи өөртөө энэ үүргийг тулгаж чадчих байгаа. Тэр үүргийг яах вэ гэхээр тагж чадж байгаа бол чи бол юу гэдэг ясварчмтай хүн байна гэсэн байдлаар нь тайлбар хариултуудаа бол өгдөг. За тэгээ эндээс бол яг ингээд Кантийн өөрийнх нь нөгөө нэг гэгэрэл гэж юу вэ гэдэг дараагийн одоо энэ эсэний санаанууд бол ургаа гараад холбогдож болж байгаа. За Кант бол юу гэж хэлдэг вэ гэхээр гэгэрэл гэдэг бол одоо яг тийм өөрийн тэр нөгөө нэг оюун ухаанаа ашиглаад насан туршаагүй байдлаас ангижрах явдлаа гэж хэлж байгаа. За энэ насан туршаагүй байдлаас ангижрах явдал дээр энэ оюун ухаанаа ашиглана гэдэг чинь үндсэндээ бол саяны хэлсэнтэй адилхан өөртөө үүрэг оноо. Манаас өөр яаж бүгдөө биелүүл. Гэхдээ энэ үүрэг бол юу гэдгийг чиний цэвэр оюун ухааны үүрэг чинь яг гэхээр бүтээл байх ёстой, үр дүн байх ёстой. Чинийнээс айсандаа биш гэсэн үг тийм. Чинийнээс айсандаа биш. Аль эсвэл хин нэгэн одоо юу гэдгийг чамайг юу гэж хэлчих бол гэдэг бодолтойгоо биш. Яг л ингээд юу гэдгийг нөгөө нэг өстой нэг оюун ухааныхаа эд хавыг гайхуулаад өөрөө өөрийнхөө амьдралаа аваад яв гэсэн утгаар юм бол ярьж байгаа. Гол нь тэрийгээ бид нар яаж ялах вэ? Ингээд хүнээс айгаад байна уу? Хүнээс айгаагүй юм шиг мөртлөө ингээд цаагаар бүр ингээд далдуураа хин нэгний одоо ятлаханд давтцсан ч юм уу тий. Энийг ингээд өгөнд орсон байгаа. Бид нар яаж ялах вэ? Эсвэл яг өөрийнхөө цэвэр оюун ухаанаар өөрийнхөө яг цэвэр бодлоор өөрийгөө удирж гинөө гэдэг яг яаж ялах боломжтой бол. За яг ерөнхийдөө бол яг энэ тохиолдолд бол бидэнд бол одоо юу гэдгийг нөгөө логик аппаратууд маань л хэрэг болж эхэлнэ гэж харагддаг. За тэгээд яг тодорхой утгаараа сэтгэл судлаачдын үүднээс авд үзээд одоо нөгөө ухамсаргүйн тухай асуудлыг яриад авд үзэх юм бол үндсэндээ бол чинь Фрейд ч гэдэг юм уу тий. Одоо энэ хүмүүсийн тайлбараар бол бид яг оюун ухаандаа захирагддаг хүмүүс үү гэхээсээ илүүтэй ийм одоо юу гэдэг хүүхэд насны дурсамжууд аль эсвэл янз янзын хүмүүсийн хэлсэн үг хэмжлэнгээр дандаа энэ далд ухамсартай захирагдаж шийдвэрүүдийг гаргадаг гэдэг энэ судалгааны энэ тайлбаруудыг сэтгэл судлаачид маш ихээр өгдөг, маш ихээр ярьдаг. Гэхдээ нөгөө талд юу вэ гэвэл хэдий тийм байлаа ч гэсэндээ эцсийн үр дүндээ бид шийдвэрийг бол дандаа өөрсдөө ингээл гаргадаг. Тэгээ гаргасан шийдвэрийнхээ үр дүнг өөрөө яг гэхээр хүлээх тийм итгэлтэй байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо яг хамгийн амархан ялгаа гэвэл би юу гэж бодож байна гэхээр чи нэг сонголт хийлээ те. Сонголт хийсний чи үр дүн уран дээр ч буугаад ирэнгүүт юу хэлээ би энэ сонголтыг одоо юу гэдэг ээж хэлээд хийсэн эсвэл аав хэлээд хийсэн нэг бол тухайн үед би одоо юу гэдэг их тийм сэтгэл хөдлөлтсөн байснаас хийсэн. Тийм учраас энэ сонголтын үр дүн би хүлээмээргүй байна гэдэг нэг тийм болчихсон зан гараад ирж байгаа бол тодорхой утгаараа насан турш яг хол байна л гэсэн үг. Тэр шийдвэрийг өөрөө бол гаргаавал одоо далд ухамсараар ч юм уу тийм тийж гаргасан гэсэн үг. Үгүй юу гэдгийг одоо жишээ нь ер нь эцсийн дүндээ бол шийдвэрүүдийг бол бид ямар нэгэн байдлаар бол дандаа гаргадаг. За шийдвэр гаргахад янз янзын хүчин зүйлсүүд нөлөөлдөг. Гэхдээ их олон янзын хүчин зүйлс нөлөөллөөч гэсэндээ энд юу гэдэг яг ингээл тэр үйлдэлийг хийн гэдэг чинь чиний өөрийн чинь юу гэдгийг оюун ухаан ажиллаад л тархи чинь одоо оюун ухааныг бол тархитаа тэнцвүүлдэг л яг нэг бас тэнцвүүлэх жоохон зохимжгүй л байдаг. Гэтэл эцсийн дүндээ за би ийшээ явлаа. Одоо би энэ алхмыг хийлээ гэдгийг бол ингээл өөртөө эзэн болоод хийчихэж байгаа шүү дээ. Өөртөө эзэн болоод хийлээ, үйлдэлж явагдлаа. Гинт үр дүн гараад ирлээ. Үр дүн буугаад ирэнгүүт янз янзын нөгөө нэг тайлбаруудыг тавиад, шалтгауудыг хэлээд одоо тэрнийхээ үр дүнгээ хүлээхгүй гэж хин нэгний араар ороод нуудаад эхэлж байгаа бол насан туршиг байна л гэсэн үг бол гэж таардаг. Тэгэхээр яг тодорхой утгаараа бол юу гэдгийг би одоо оюун ухаантайгаар энэ үйлдэлийг хийж гинэ үгүй юу гэдгээ айхаасаа илүүтэй дахиад бидний бас нэг бодох ёстой юм бол юу гэвэл шийдвэрүүдийн үр дүнгуудыг би өөрөө яг гэхээр нуруунд дээр өөрч чадна гэдэг бодолтой. Тэрийг хүрээд ирлээхэд асуудалгүйгээр яг гэхээр өөрөөд гараад таваа явцдаг байх л одоо бидний насан турш байгаа гэх тийм илэрлэг юм уу да. Тийм. За хүн шийдвэр гаргахад одоо янз бүрийн хүчин зүйлс нөлөөлдөг гэж байна шүү дээ. Тэгээ Кантийн эсэн дээр би зөв үнсэн нь буруу үнсэн нь одоо нөгөө нэг
удирдахч хүн өөрөө соён гэгэрсэн байхын тухайн одоо нийгмийг тэр хүний дагж байгаа хүнийг хүмүүсийг соён гэгэрсэн хэсэгт нөлөөлдөг гэдэг. Удирдахч хүн хэрвээ ингээд өөрөө соён гэгэрсэн байх юм бол бусдыг үгүй хэлэхдээ өөрийн бодлоор ямар нэг үйлдэл хийхийг бол байнга дэмжиж байдаг. Тэгээ хэрвээ одоо жишээ нь юу гэдгийг авч авч байгаа хүмүүс маань өөрөө соён гэгэр өгөх байх мал маш их тийм гахалтад нийл болно гэсэн нэг төгөлбөр явуулдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг энд дахиад Кантын одоо 1784 онд бичсэн шүү дээ. Тэгэхээр энэ бичсэн үеийг бас нэлээд сайн бодох хэрэгтэй хаан засаглалтай үе. Тэгэхээр тодорхой утгаараа бол окей энэ ард түмэн чи өөртөө соён гэгэрнэ гэдэг нь одоо ухаалаг байна гэдэг нь оюухан ашиглаад эхлэн гэдэг нь та нарт бол асуудал учирч байгаа юм биш шүү. Дахиад дээр нэмээд та нар бол юу гэдгийг тодорхой утгаараа өөртөө ч гэсэндээ яг гэхлээрээ одоо энэ үйлчлэлийн хариуцлага яг хүлээдэг хүмүүс шүү гэсэн байдлаар нэг тийм айдуу байдлаар тайлбаруудаа өгчээсэн үү гэж хардаг. За тэгээд дахиад Кантын энэ дээрээс бас нэг тийм харах хэрэгтэй санаа бол юу вэ гэвэл жишээ соён гэгэрлийг яаж авчрах вэ гэхээр нэг хүн гарч ирэл ураа урагшаа явъя гээл нэг тийм хувьсгалаар эргүүлээд аваад чинь гэсэн утга бол юусаа ярьдаггүй. Ер нь бол энэ бол тодорхой утгаараа цэвэр одоо нэг юм хувь хүний өөрийнх нь тэр сонголтын үйл явц байдаг гэж харагддаг. Тэгээд яг Кантын энэ гэгэрлээс нэг айгуу тийм хүүхдүүд дээр хилээд онцлмоор их гой санаа нь юу гэвэл нэг хоёр янзаар оюухан ашиглах тухай асуудлыг энэ хүн яриад байгаа шүү дээ. Тэр хоёр янзаар оюухан ашиглах дээр бол нэг тал дээр бол юу вэ гэхээр нийтийн төсвийн тулд оюухан ашиглах, нөгөө талд нь хувийн ашиг төсвийн тулд оюухан ашиглах. Тэгэхээр хувийн ашиг төсвийн тулд ашиглаж байгаа оюухан гэдэг бол цэвэр одоо юу гэдэг нөгөө нэг юм эрх чөлөөгүй байдалд оюухан ашиглах гэсэн. Өөрөөр хэлбэл чамд ямар нэгэн статус байгаа. Тэр статустай яг үгээр таарч тэр статустай оноос нь зорилгоо биелүүлэхийн тулд нэгснэ бараг нийгмийн эрх шуургийнхаа үүднээс тэр нийгмийг одоо ингэж ажилуулж явахын тулд яг үгээр биелүүлэх хэрэгтэй үүрэг гэж байна. Өөрөөр хэлбэл жишээ нь цэрэг байлаа гэхэд цэрэг одоо юу гэдгийг одоо дээд талаас дараагаас тушааллаа дараагийн тушаалыг яагаад биелүүлэх хэрэгтэй вэ гэж асуух юм бол энд чинь ингээл нөгөө нэг асуудал гараад ирж дээр хат тогтолцоонд ч юм. Тэгэхээр тэр асуудлаас одоо юу гэдгийг зайлсхийх үүднээс бол Кант өгж байгаа хариулт ихгүй. Тийм учраас чи яг тэр ямар статус байна, ямар байр суурь түүнтэй тохироод тэндээ зориулж хувийн үүднээс оюухан ашиглана. За энд бол тодорхой утгаараа чамд хэрэгжүүлөө гэдэг юм бол яг байхгүй гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ тухайн хүнийг хувийн оюухан ашиглахад ашиглаж байгаа энэ нөхцөл байдлыг авч үзэх юм бол энэний дээр бол яг нөгөө нэг удирдахч гэдэг юм уу, тодорхой утгаараа одоо тэр дарга гэдэг юм уу, тэр нэг одоо тэр нэг тушаалыг өгөөд байгаа дээдлийн хүн гарч ирж штэ. Тэр дээдлийн хүн өөрөө их тийм ухаалаг байдлаар даалгавруудыг өгөөд ухаалаг байдлаар юу гэдэг загваруудыг өгөөд яваад байх юм бол энд байгаа нөхөр бол хувийн оюухан нь бол их тийм эвтэхнэр ашиглаад нийгэм бол цааш халахад явахад нэмэгтэй гэдэг үгнээс өгсөн болоо гэдэг хувийн тайлбар энэ дэр гарч иж болж байгаа юм. Тэгэнгүүтээ нөгөө талаас одоо жишээ нь энэ дээр бол чинь би санмарт байлаа гэж бодоход би санмартныхаа үднээсээ яг асуудалтай одоо хүмүүстэй ингээл нөгөө номлолоо түгээгээд л явна. За тэгээд л яг энэ дээр бол би ямар нэгэн тийм миний хэлж байгаа юм зөв үү үгүй юу гэхээс илүү яг тэр статустай захирагдаж л яг хийж байгаа үйлдэл бол энэ хувийн ашиг тусын хувьд хийж байгаа одоо үйлдэл гэж одоо ашиг тусын тул ашиглаж байгаа оюухан гэж хэлээд байгаа. Оюухан ашиглаж байгаа гэж хэлээд байгаа. Дахиад дараагийн алхам нь юу вэ гэвэл нийтийн гэж байгаа. За энэ нийтийн дээр л та нөгөө нэг эр зориг чинь бусдын төлөө дуурч чадж байгаа юу үгүй юу гэдэг чинь тодорхой утгаараа хүнлэг утгаар хүн байна уу үгүй юу гэдэг чинь ер нь яг нөгөө нэг юм машины нэг эрэг шуурга биш яг нэг юм хүн гэж юм бэ гэдэг утгаар орсож байгаа юу үгүй юу гэдэг чинь нэг харагддаг тэр талбар гэж харагддаг. Одоо хэлж болоод. За энэ үед бол ерөөсөө чи цэрэг байлаач гэсэндээ яаж юм статусаа биелүүлчлээ. Гэхдээ хүсэж байгаа даалгавар дээр чи хэдвээ асуух эргэлзэх юм байвал те одоо шүүн хунгаах юм байвал тэр цасан сажиглалтаар хэлэх санал байвал энд ч хэлж болно. Санаартан байлаа гэхэд сүм идэж үйл ажиллагааны өдөр доголдож байгаа гацж байгаа юм байвал тэрийг яг өөрчлөлт төлөвч юм хэлж болно. Дахиад одоо юу гэдэг нь чи одоо ингээд татвар төлөгч байлаа гэхэд татвараа төлсөн гэхдээ ажин төлсөн татварыг хэрэглээний тухай асуудлаа чи энд хэлж болно гэдэг. Өөрөөр хэлбэл яг нөгөө бидний нэг нэхэд дэдэ нэг Монгол хэрэгтэй сэхэтнүүд гэж хэлдэг. Нэг бол үгийн бусдын төлөө дуурах хэрэгтэй хүмүүс гэж хэлдэг. Тэгэж нөгөө нэг дуу хоолойгоо айхгүйгээр зоригтой ичиж имихгүйгээр хэлж илэрхийлж нөгөө нэг юм жинхэнэ одоо юм оюуханы эрх чөлөөтэйгээр ашиглах талбарч юм бол юу гэх юм бол нийтийн төлөв ашиглаж байгаа энэ талбарт байна гэж хэлж байгаа. Тэгэхээр хүмүүс бол яг тодорхой утгаараа бол оюуханы айл ал төвшөнд нь ашиглах хэрэгтэй. Ялангуяа тэр яаж нийтийн төвшөнд нь ашиглаад эхлэх юм бол энэ одоо юу гэдэг насан турш байгаагийн илэрхийлэл юм а гэж хэлж болоод байгаа. Тэгэхээр яг энэ нөгөө нэг подкасттай холбоотойгоор бодож байхад одоо нэг юм асуулт түрүү хамгийн ихний асуулт руу эргээд орж болно л та одоо энэ бас соён манад байгаа соён гэгэрсэн залуучуудын төвшинг тогтоох боломжтой юу гэдэг асуултан дээр тэгээ энэ асуултан дээр би бас тодорхой утгаараа нэлээд бодож авсан. Тэгээд энд бол
яг үнэхээр тийм статистик тоо баримт харьяа гэвэл магадгүй бид нөгөө нэг юм төрийн бас байгууллагууд ялангуяа дуу хоолой өргөж байгаа, нийгмийг өөрчлөхийг зорж байгаа, дахиад юу гэдгийг шудраг бас явдалтай тэмцэж байгаа тэр сэтгүүлч, тэр одоо юу гэдгийг хүмүүс, тэр одоо төрийн бас байгууллагын гишүүдийг одоо тэр сайн дурын ажилтнуудыг тэрний цаана хувь нэмрээ хүс хүчээр зарцуулж байгаа залуучуудын тоогоор л энийг хэлж болох юм болоо да. Ялангуяа нийтийн төлөө өөрөө явах нь ашиглаж штэ гэж нэг тийм тамаг бол гарч ирсэн. За гэхдээ энэний цаана бол дахиад нэг асуудал бол юу гэдгийг нөгөө олон нийтийн байгууллагуудад ажиллана гэдэг чинь бас нэлээд олон өөр янзын мотивацууд байгаа шүү дээ. Жишээ нь Канти хэлж байгаагаар энэ зүгээр миний үүрэг. Энийг би хийх ёстой. Энийг хийхгүй л би одоо юу гэдгийг хөнгөд өгт маань биелэгдэхгүй байна гэд дуу хоолой өргөө явж байгаа хүмүүс байгаа гэтэл бас өөр зорилготой хүмүүс байдаг. Тэгэхээр энэс нэлээд жоохон төвөгтэй асуудал руу хөрвүүлж байгаа юм л та. Нөгөө олон нийтийн төлөө оюухан ашиглана гэж ярьж байна тий. Одоо тэр нь болохоор дуурхаас үг хэлдэг одоо сэхэтнүүд байх боломжтой гэж байна. Тэгэхээр тэр одоо үгээ хэлж байгаа дуурч хүмүүс нь одоо багтаас хүүхдээсэн маш таратай хүн болгон. Тэгэхээр яг багаас нь одоо хүүхдээ тэгэж дуугартай бодол санаагаа ингэж чөлөөтэй илэрхийлдэг оюуханы тиймд ашигладаг болохын тулд одоо яг хинийх нь өөр юм бэ? Боловсролын систем хүүхдүүдийг яг тэгэж багаас нь хүмүүжүүлэх ёстой юу? Таны бодлоор, хувийн бодлоор. Ер нь бол яг энэ дээр бол ингээд цэвэр ээжүүднээс хариулж болчихсон л та. Тэгээ ингээд харахад бол нэг талаасаа бол яхаа аргагүй гэр бүл бол бүр ингээд үндсэн нь явдаг. За тэгээд тодорхой утгаараа нөгөө хүүхдүүдэд үгээ хэлэх, тэгээ үзэл бодлоо илэрхийлэх тэр эрхчлөлөө болгоно гэдэг дээр. За хоёрдугаарт бол яхаа аргагүй манай боловсролын систем бол өөрийн бас нэлээд чухал үүргийг бол гүйцэтгэх ёстой. За тэгээд яг одоо ингээд хараад анзаарч байхад яг үү гэхээр одоо жишээ нь би ингээд нэг улиралд бол нэг 400 гаруй залуучуудтай жилд нэг 400 гаруй залуучуудтай ажилдаг. Тэр залуучуудад бол үнэхээр болохгүй байгаа зүйлийг олж хараад дуураад түүний эсрэг одоо юу гэдэг санаа бодлоо илэрхийлдэг хүмүүс бол хангалттай болон байдаг болчихсон. Гэхдээ яг энэ дээр нэг тийм тонцоргүй байдал харагдаад байгаа. Энэ бол ихтэй юу гэдгийг бүр нэг юм статистик тоо мэдээний баримтууд гэхээс илүүтэй зүгээр сургууль хөгжүүлэгчүүднээс харсан л ажиглалт л та. Тэр ажиглалтаас харахад юу вэ гэвэл хүүхдүүд бол ингээд нөгөө нэг Канти хэлснээр нийтийн төлөө оюуханаа ашиглах гэдэг дээр бол айгүй тийм чөлөөтэйгээр үзэл бодлоо хэлдэг, илэрхийлдэг. За бусад хүмүүсээс ч гэсэндээ нэг тийм шудраг байдлыг одоо нэг тийм зарчимч байдлыг дахиад юу гэдгийг нэг тэр үүргийг хариуцлагыг суртахууныг нэгтгэж чадварууд бол нэлээд одоо их тийм хөгжсөн байдлууд бол харагддаг, гарч ирдэг. Гэхдээ нөгөө тал дээр нэг тэнцвэргүй байдал ханагч байдаг. Тэгэхээр энэ Канти ярьж байгаа дээр бол эргэцүүл гэхдээ захирагд гэдэг. Гэтэл нөгөө захирагд гэдэг тэр систем бол өөр аюу тийм задарсан байдлууд байдаг. Өөрөөр хэлбэл жишээ нь тухайн хүүхэд маань тодорхой утгаар оюутан гэдэг статус дотор багтаж байгаа шүү дээ. Тэгээ энэ оюутан шиг авчлаа л та. Гэтэл оюутан гэдэг статус дотор багтаж байгаа бол яг энэ статустайгаа хамаагаар хувийн оюуханаа бас ашиглах хэрэгтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл өөрт нь байгаа энэ статустай холбоотойгоор юу гэдэг нь би суралцах үүрэгтэй. Би тэгэх ёстой. Надад тодорхой хэмжээгээр нэг тийм юм хүрээ байгаа, хязгаарлалт байгаа. Энэ хүрээ хязгаарлалт дотор би явдаг гэдэг нөгөө нэг хувийн хүрээндээ одоо нөгөө нэг үүргээ тавиад яг тэр хувийн хүрээндээ зохирсон үүргийнхаа дагуу ажиллах тэр байдал нэлээд тутмаг байна гэж харагдаад байгаа. Эсвэргээр юу гэдэг нийтийн гэдэг дээр бол одоо олон нийтэд холбоотойгоор болохгүй байгаа. Нийтийн зүгээс засаж захируулах боломжтой байгаа юм дээр айгүй тийм сайн дуу хоолой өргөдөг. Тэн дээр юу гэдгийг зарчмаа тавьдаг. Тэр зарчмуудаа хэрэгжүүлээ яваад байдаг. Гэтэл тэрийг хувь дээр авч тавиад яг өөрийнхөө тэр статус руу оруулахлаар л гинт ингээл нөгөө нэг эрхчлөөгүй болж байгаа юм шиг нөгөө нэг юу гэдгийг одоо гэгэрлийн чинь нэг суур чинь эрхчлөө шүү дээ. Гэтэл эрхчлөөгийн тэр статус нь хаагаад байгаа юм шиг мэдрэмжтэйгээр одоо нэг харцаагаад хэлж байгаа байдлууд харагдаад байгаа аахгүй. Тэгэхээр энэ дээр бол яг энэний цаана бол сургууль гэхээс гадна бас их тийм эцэг эхийн байдлууд айгуу тийм анзаарэгддэг харагдаж байна удаа л гэж. Анзаардаг байгаа. Би танаас бас нэг асуулт асууя. За одоо их сургуулиуд гадаадд бол их сургуулиуд яг одоо бизнес гэсэн чиглэлээр нь хардаг тийм. Бид нар мөнгөө төлөөд оронд нь боловсрал мэдлэг олж авч байгаа гэсэн нэг үйлчлэл гэсэн байдлаар хардаг. Тэгэхээр яг Монголд та түрүүн ярьлалт ийм хувийн статусын үүднээс хэр нэг тийм эмх цэгцтэй нэг юм тодорхой нэг одоо нэг юм хязгаар байгаад ш тэ тэр хүн ингээ үгээлэхэд тэгэхээр бид нар яг энэ их сургуульд оюутан гэдэг хүнийхээ хувьд хандах хэрэгтэй юм уу эсвэл одоо яг мөнгөө төлөөд оронд нь одоо боловсрал олж авах үйлчлэгээ авч ийн гэдэг байдлаар хандах хэрэгтэй юм. Ер нь бол яг тодорхой утгаараа бол аль алийг бол тэнцвэржүүлэх хэрэгтэй гэж харагддаг.
болдог. Энэ яг ингээд сонсголоор нэлээд тийм парадоксал төрчлөлтэй юм шиг сонсогдож байгаа л да. Гэхдээ одоо жишээ нь юу гэдгийг зүгээр инженеэр хэлэх юм бол би шаардлага тавина. Би бусад шаардлага тавихаас урд өөрөө тэрийг яах вэ? Биелүүлдэг байна гэдэг л зарчим хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл би нэг талаасаа бол хэрэглэгч, нөгөө талаасаа би оюутан. Хэрэглэгчийн үднээс би шаардлага тавина. Гэхдээ би буцаагаад яг оюутны үргээ биелүүлнэ гэдэг нэг юм энэ хоёрыг бол хоёулын нь хослуулж авах хэрэгтэй юм гэж харагддаг. Энэ гэхдээ зөвхөн оюутан дээр биш энэ бол одоо юу бүх юмд тийм бүх статусууд дээр бүгдэнд л айгуу тийм хамаатай харагдаж байна л тоо. Тэгээд ер нь ингээд хараад байхад юу гэдгийг тэр шүүмжлэлт сэтгэлгээ дахиад тэр дуурна дахиад айхгүй байна гэдгүүдийн цаанаас энэ дуу хоолой гэдгийн цаана бол бас дахиад заавал цуг явах хэрэгтэй юм бол юу вэ гэхээр нөгөө нэг тийм үйлдэл гэдэг юм уу та. Тэр дуу хоолойг би гаргасан бол түүний араас би үйлдэх хэрэгтэй тэгжээж л энэ дуу хоолой болдог. Өөрөөр хэлбэл би нийтийн төлөөч бай, хувийн төлөөч бай, би оюуханаа ашиглалаа гэд би дүгнэлтүүд гаргалаа гэд тэр дүгнэлтүүд миний толгой дотор үлдэх хэсгүү, тэр дүгнэлт аль нэг төлөвлөгөө болоод цаасан дээр үлдэх хэсгүү, тэр дүгнэлтүүдийн фэйсбүүкийн аль нэг групп дээр бичигдээд үлдэх хэсгүү. Энэ бол юу вэ гэхээр энэ дүгнэлтүүдийн ард түүндээ тохирсон миний үйлдэлүүд заавал даагдаж явах хэрэгтэй. Тэр дүгнэлтийг хийх нь миний үүрэг гэд би өөрөө ойлгоцсон байгаа бол тэр үүргийнхаа дагуу би тэр үйлдэл бол яг заавал гарч ирж явах хэрэгтэй гэдэг байдлаар. Тэгэхээр зөвхөн одоо дуурдаг байлаа гэдвэл одоо бол юу гэдгийг хангалтгүй энэ бол юу гэдгийг асуудал бас шийдэж байгаа юм бол ерөөсөө биш те. Тэгээд дахиад үүний цаана бол одоо дуурдаг байна гэдгийн цаана үйлдэл бол их тийм ялангуяа чин сэтгэлийн үйлдэлүүд хэрэгтэй юм уу да гэж харагддаг. Тэг яг Кант бол өөрөө нэлээд татуу тийм оюуханыг магтанд дуулдаг хүн байсан. Гэхдээ одоо бол ингээд харахад оюуханыг магтанд болохоос гадна нөгөө талаасаа нэг тийм сэтгэлийн зүгээс хандна гэдэг байдал бол их аргагүй болдог. Тэгэхээр энийг Кант өөрөөх нь хэлэх юм бол үүрэг болгож тавилаа тэрийг бол яж яс гүйцэтгэн. Яс гүйцэтгэн гэдгийн цаашил бид нөгөө нэг сэтгэл гаргах гэдэг юм чинь бол яваад байгаа гэсэн үг шүү дээ. Энийг би хийн жигсэн бол 100% гүйцэтгэлтэй. 100% гүйцэтгэлтэй хийн тул надаас юу шаардах хэвээр. Тэгэхээр хөдөлмөр хүчээс гадна тэрийг хийн гэдэг миний өмнө сэтгэл яг тэр их зэрэг шаардлагатай гэдэг юм да. Тэгээд харагддаг. Одоо нөгөө төрийн бас байгууллагууд, үгээ хэлж байгаа залуучууд, төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс гэдээ ирлээ. Тэгэхээр одоо бүр нийгэм рүү орё л да. Би бас нөгөө нэг удирдахч ярьсан шүү дээ. Тэгэхээр бидний хувьд болохоор удирдахч гэхээр одоо тэр үед бол хаан байсан мэн тий. Одоо үед бол ерөнхийлөгч улсын хурлын гишүүд шүү. Тэгэхээр одоо энэ хүмүүс маань өөрсдөө тийм яс суртахуунтай тий, тийм хүн байж чадж гин үү? Одоо түрүүн хэллээ одоо үгээ хэлээ ингээл нэмийн сайн сайхны төлөө гэж одоо ингээм амлал гараад ирдэг тий. Тэгээ тэрийг дагаад ингээм ямар нэгэн одоо чин сэтгэлийн тийм үйлдэл дагалдж байх хэрэгтэй гэж байна. Тэгэхээр ер нь одоогийн нийгэмд яг энэ байдал хэр байгаа болоо? Яг тодорхой утгаараа бол одоо яг энэ Кантын гэдэг юм яг миний ойлгож байгаа утгаараа бол улс төрчид бол өөрсдөө яг насанд хүрсэн хүн гэдгийг өөртөө батлах гэж байгаа бол амлалт өглөө түүнийгээ заавал биелүүлдэг байх ёстой. За гэхдээ эсвэргээрээ улс төрчид амлалт өгөөд биелүүлээгүй учраас энд байгаа иргэн бий тэднэртэй адилхан байх ёстой гэж бодож бол юусоо болохгүй. Энэ бол юу гэдэг нөгөө тодорхой тараа нэг формал биш алдааны нэг төлөвлөдөг байхгүй. Одоо чиж бас түүдик юу гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл надаас шаардаад байгаа хүн өөрөө энийгээ биелүүлэхгүй байгаа юм чинь би ч гэсэн адилхан биелүүлэхгүй байж болно гэд одоо юу гэдэг нөгөө нэг юм тийм захгүй, замбраагүй, хариуцлагагүй байж болохгүй л гэсэн үг. Тэгэхээр яг миний хэлэх гээд байгаа ерөнхий уул санаа бол яг бид нар нэг тодорхой утгаараа нэлээд одоо энэ дээрээс захирж байгаа хүн одоо төрж олоод байгаа хүн энэ дарга энэ нэг одоо хүмүүс л айгуу тийм сайн байх хэвээр. Тэр хүмүүс сайн байх юм бол дагаад би сайн байна гэсэн утгаар ярих юм бол энэ бол ерөөсөө нэг гэгэрлийн одоо гэгэрл үйл одоо ингэж тарж байгаа болж байгаа үйл ерөөсөө биш л гэж би хувьдаа ойлгодог. Ер нь бол энэ бол би хэн байхаагаас үл хамааран хүнээс л ерөөсөө нь бол хамааралтай. Тэгэхээр яг тодорхой утгаараа бол улс төрийн тогтолцоо одоо энэ үеийн эдийн засгийн тогтолцоо өөрөө найдвартай байх нь бол биднийг илүү түргэн, илүү эвтэйхнэр
одоо бусад зүйл санаа зовхгүйгээр уншиж, мэдэж, бодож, сэтгэж, үйлдэх тэр бүх боломжийг бүрдүүлнэ л дээ. Ялангуяа нэг үгдгийг бид өөрөө хэллээ шүү дээ. Дуурах хэвээр, дуурахын цаана үйлдэх хэвээр гэдэг. Ялангуяа юмыг дуурах ч бол амархан үйлдэх тэр очиж бидний гацдаг гол юм бол юу гэвэл эдийн засгийн хөшүүрэг шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн хөшүүргийг маань эвтэйхэн байлгах механизм хаана вэ гэвэл яхаа улс төр дээр очиод л зогсно л доо. Тэгэхээр улс төрийн дээр гарч ирж байгаа удирдагчдыг бид ухаалаг сонгох хэрэгтэй гэдэг энэ нэг юм чөтгөрийн тойрог шиг юм бол үсэл гараад ирж байгаа гэсэн. Гэхдээ үүний яг эхлэх гээд байгаа санаа бол яг одоо энд байгаа юу гэдгийг удирдагчид асуудалтай гэдгээс би тэднэртэй адилхан асуудалтай байх хэрэгтэй. Тэднэртэй адилхан орлоготой байх хэрэгтэй гэдэг юм бол үсэл гарах хэрэггүй. Тодорхой утгаараа би одоо насанд хүрээгүй байдлаас салъя. Ингээд юу гэдэг бие даасан индивид болно л гэж бодож байгаа бол миний энэ индивид болох гэж байгаа бол тэр бусад хүчин зүйлүүд бол зүгээр гадаад л зүйлсүүд л гэж болох